За хамтдаа Эхлэл номны 4, 5, 6 дугаар бүлгийг уншчихлаа. За 4, 5, 6 дугаар бүлэг дээр бол маш чухал үйл явдлууд бол гарч байна. За нэг зүйлийг бас сануулж хэлмээр санагдаж байна. Юу вэ гэхээр бидний уншиж ирсэн Библиэлд энэ нэршлүүд тийм ээ бидний маш сайн мэддэг нэршлүүд энэхүү нартай Библиэлд бол арай өөрөөр орчуулагдсан байгааг бол та нар анзаарч байгаа бах. Жишээлбэл бид нар бол Ева гэж мэддэг. Гэтэл энд бол Хавах гэж орчуулагдсан байх жишээтэй. За бид нар бол Каин гэж мэддэг. Энд бол Хаяан гэж орчуулагдсан байна. За бид нар Абель гэж мэддэг. За гэтэл энд бол юу гэж орчуулагдсан байгаа вэ гэхээр Хивэл гэж орчуулагдсан байх жишээтэй. За тийм учраас ерөнхий үйл явдал агуулгыг мэддэг учраас энэ бол Каиныг хэлж байгаа юм байна. Энэ бол Абелийг хэлж байгаа юм байна. Энэ бол Еваг хэлж байгаа юм байна. Тийм ээ. За жишээлбэл бас үргэлжлүүлээд Сет гэж бид нар мэднэ тийм ээ. Гэтэл энд Шет гэж орчуулсан байх жишээтэй. За бид нар бол Нова гэж мэддэг. Гэтэл энд Нуах гэж орчуулагдсан байх жишээтэй. За тэгээд ерөнхий агуулга болон үйл явдлыг мэддэг хүмүүс бол энэ Новаг яриад байгаа юм байна гэж мэдээж ойлгоно. За үүнээс болоод бас нэг жаахан ойлголтын зөрүү бол гарч магадгүй. Гэхдээ бол утга агуулгын хувьд тийм ээ үгийн сонголтын хувьд ерөнхий найруулгын хувьд бол энэ нартай Библи бол илүү сайн орчуулагдсан ном юм гэж хэлж болно. Яагаад гэвэл энэ нартай Библийн онцлог нь хуучин гэрээг бол еврей их хэлээс нь, шинэ гэрээг бол грек их хэлээс нь шууд монгол хэл рүү орчуулсан ийм ном юм. Тийм учраас бид нар энэ номыг бол итгэгч хүмүүсийн хувьд нэг удаач бол заавал уншаад үзэх ёстой номны нэг болж байгаа юм. Тийм ч учраас 2026 оны 1 сарын 1-ээс эхлээд энэхүү номыг тийм ээ за зөвхөн ганцаараа унших биш. Бас олуулаа хамтдаа уншия гэсэн сэтгэлийн үүднээс энэхүү контентийг бэлдэж байна. За тэгээд бичлэгийн хувьд ч гэдэг юм уу мэрэгжлийн төвшөнд бол ерөөсөө биш. Ердөө ганцхан гар утас болон тогтоогч тавьчихсан ингээд энэхүү бичлэгийг хийж байгаа. Хамгийн гол нь уншиж байгаа ном маань өөрөө гайхамшигтай ном учраас энэ хэрэгтэй контент болж магадгүй гэж итгэж байна. За Эхлэл номны 4, 5, 6 дугаар бүлгийг уншлаа. За 4 дугаар бүлэг дээр бол Каин болон Абелийн үйл явдал бол бичигдсэн байна. За 5 дугаар бүлэг дээр бол Сетийн үр удам Нова хүртэл тийм ээ угийн бичиг бол бичигдсэн байна. За 6 дугаар бүлэг дээр бол тийм ээ Новад бурхан үер болох гэж байгаа тухай тийм ээ сануулж байгаа, урьдчилан бэлдүүлж байгаа тухай бол бичигдсэн байна. За 3 дугаар бүлэг дээр бол мэдээж Адам Ева хоёр гим нүгэл үлдэж байгаа хүн төрлөختний хамгийн анхны гим нүгэл бол бичигдсэн байгаа. Тийм ээ 2 дугаар бүлэг дээр бол Адам Ева хоёрын амьдарч байсан газар нутаг болох Эден цэцэрлэгийн тухай мөн Бурхны хүн төрлөختөнд өгсөн хамгийн анхны тушаал бичигдсэн байгаа. Эхлэл номны 1-р бүлэг дээр бол Бурхан энэ дэлхийн ертөнцийг хэрхэн бүтээсэн тухай бол бичигдсэн байгаа. Ингээд ерөнхий агуулгыг ингээд мэджээвэл бас ойлгоход их төхөн байдаг тийм ээ.
За өнөөдөр би 4-р бүлгийг уншиж байгаад надад энэ хэсэг бас маш чухал санагдлаа. Одоо жишээлбэл 6-р ишлэл байна. Мөнхийн эзэн хаяанд хэлэхдээ чи юунд ингэтэл уурлан царайгаа бараалгав. Хэрвээ чи зөв зүйтэй юм хийсэн бол би чамайг хүлээн зөвшөөрөхгүй байсан гэж үү? Чи зөв зүйтэй юм хийж явахгүй бол гим хийх хүсэл чинь хаалганы цаана отож буй зэрлэг амьт мэд чамайг хүлээж байна. Харин чи тэр хүслээ давж гарах ёстой гэв. За яг ийм нөхцөлд зөвхөн Хаяан буюу Каин ганцхан байдаггүй. За би ч гэсэн яг ийм нөхцөл байдалд өдөр бүр ордог гэж надад санагдсан. Яагаад гэвэл бид нар зөв зүйл хийх ёстой гэж мэддэг. Буруу зүйлийг бас хийх ёсгүй гэж бас бид нар мэддэг. Тийм биз дээ. Харин чи тэр хүслээ давж гарах ёстой. Бурхан бол Каиныг ямар зүйл хийх гээд байгааг ерөнхийдөө бол мэдэж байсан. Гэхдээ үүнийг чи даваад гарах ёстой шүү. Тэр зүйлийг чи хийж болохгүй шүү гэдгийг одоо Каинд бурхан бол урьдчилан хэлсэн байгаа юм. Харамсалтай нь Каин бурханы хэлсэн энэ үгийг бол сонссон боловч даанч хэрэгжүүлж чадаагүй. 8 дээр гарсанчлан нэгэн удаа Хаяан дүүдээ хандан хоёулаа хээр очие гэж хэлээд тийш очисон хойноо гинэт дүү рүүгээ дайран амийг нь хөнөөж. Тийм ээ, ийм зүйл хийж болохгүй гэдгийг одоо сануулсан боловч Каин бол харамсалтай нь үүнийг бол хийждэг. За гим нүгэл бид нэр ихэнх тохиолдолд гим нүгэл гэдгийг нь мэдсээр байж хийдэг. Тэр ч бүү хэл яг тэр гим нүглийг хийх гэж байхад хийж болохгүй гэдэг тохиог бурхан биднэрт өгдөг. Одоо хамгийн анхны тохио бол бидний дотор байдаг мэс чанар. Тэгээд бид нар заримдаа тэрхүү тохиог мдээгүй юм шиг царайлаад, сонсоогүй юм шиг царайлаад, бурханы сануулж байгаа тэр сануулгыг анзаараагүй юм шиг царайлж байгаад мэдэн бодолж байгаад гим нүглийг бол хийчдэг. Тэг санагддаг. За Каин ч гэсэн яг болохгүй гэдгийг бурхан сануулсан боловч одоо харамсалтай нь энэ гим нүглийг бол хийчдэг. За тэгээд бурхан Каинаас асуудаг. Мөнхийн эзэн Хаяанаас дүү хэвэл чинь хаана байна гэж асуухад тэр хариуд нь бүү мэд. Би дүүгээ харж хамгаалах хэрэгтэй юм уу гэв. Тийм ээ. Хаяан бол яг л бид нартэй ижилхэн, Каин бол бид нартэй яг ижилхэн гим нүгэл хийчгээд одоо түүнийг мдээгүй юм шиг одоо хуурж байдаг, тийм ээ. Худлаа ярьдаг. Яг л одоо бидний одоо өвөг эцэг одоо мөн байгаа биз. За энэ хэсгийг бол би тодруулмаар санагдлаа. Харин чи тэр хүслээ давж гарах ёстой. Яста харамсалтай үйл явдал энд болж байна. Би дүүгээ харж хамгаалах үүрэгтэй юм уу? Одоо баг буруу зүйл хийсэн мөртлөө баг уурлаад байгаа юм шиг байгааз, тийм мэдрэмж авч байгааз. Тий. Буруу зүйл хийсэн хүн буруу зүйл хийцнийг хэн нэгэн мэдчих юм бол ер нь цайрна гэдэг шиг ерөнхийдөө баг ууралдаг л та. Тэгээд одоо би яах ёстой юу гэдэг юм, тийм ээ. Тэгцэн тэгээд одоо яах юм ч гэдэг юм. Хотлаа ярина. Тэгээд дээрэс нь уурлна.
буруу юм хийсэн хүний л яг хийдэг үйлдэлтэй. Яг ийм үйл явдал одоо энд болж байгаа. За энэ хэсгийг бол өнөөдөр бас сайн бодож тунгаамаар санагдаж байна. За үүний дараа надад бас тод санагдсан зүйл бол за 23 дээр нэгэн өдөр Лаймех хоёр эхнэртэй хандан Адаах Цилах хоёр минь ээ аан гэж. Лаймехын хоёр гэргийн минь юу хэлхийг минь сонс. Өөрийг минь шархтуулсан хүнийг би хөнөөс. Намайг цогсон нэгэн залууг би алсан. Хаяаныг алсан хүн 7 дахин хүн дээр шийтгүүлэх ёстой байсан бол Лаймехыг алсан хүн харин 77 дахин хүнд шийтгэл авна. За энэ Лаймех гэдэг хүн хоёр эхнэр авсан байгаа биз. За ерөнхийдөө Бурхан бол Адамд хоёр Ева бол бүтээж өгөөгүй. Нэг л Ева бүтээж өгсөн. Энэ нь бол Бурханаас хүн төрлөختнийг нэг эхнэр, нэг нөхөр байхаар л одоо төлөвлөсөн гэж ойлгож байна. За гэтэл Ламех бол одоо хоёр эхнэр авч байгаа. Ерөнхийдөө ертөнцид хүн төрлөختөн яаж өөрчлөгдөж байгааг бол эндээс харж болж байна. Тэгээд хамгийн гол нь энэ Ламех яаж вэ гэхээр өөрийг минь шархтуулсан хүнийг би хөнөөсөн. За энэ хүнийг нэг хүн шархтуулсан юм шиг байгаа юм те. Ямар нэгэн байдлаар яаж шархтуулсан нь бол тодорхой гараагүй байна. Гэхдээ шархтуулсныхын төлөө тэр хүнийг алчж байгаа. Намайг цогсон нэгэн залууг би алсан. Нэг залуу цогцсон байгаа биз. Цохоод шархтуулсан юм шиг байна. Гэтэл цохоод шархтуулсан хүнийг цохоод магадгүй эргүүлээд цохоод шархтуулаад орхиж болох байтал яатсан байна. Цогсныхын төлөө бүр алдсан. Одоо нөгөө хариуг нь өгөхдөө бүр хэд дахин их тийм ээ хүнд хэлбэрээр хариуг нь өгч байгаа. Ерөнхийдөө хүн төрлөختөн бол маш муухай болж байгааг энэ Эхлэл номны 4-р бүлэг дээрээс анзаарч болно. Тийм. Тэгэхээр Христэд итгэгч бид нар магадгүй тийм ээ надтай яаж харцсан тэр хүнтэй би тэгж харцснаа гэж ертөнцийн хүмүүс бол маш их ярьдаг. За Христэд итгэгч бид нар бол тийм бодолтой байж болохгүй хаа гэж боддог. Тийм ээ бид нарын итгэдэг Есүс Христ бол хизээж тийм үйлдэл гаргаж байгаагүй. Тэгэхээр бид нар яаж амьдрах ёстойг сайн мэддэг. Тэрийг бас яг энэ хэсэг надад сануулж байгаа юм шиг санагдаж байна. За тэгээд 6 дугаар бүлэг дээр яг хамгийн гоё хэсэг гарсан. Энэ юу вэ гэхээр 9-с энэ бол Ноахын үе удмын түүх юм. Ноах нь тэр үеийнхэн хүмүүстэй огт адилгүй бөгөөд өөсөвгүй амьдралтай үнэнд шудраг хүн байлаа. Ноах ертөнцийн эзэнтэй ойр дотны холбоотой амьдарч явдаг хүн байв. Яг энэ хэсгийг түрүүн уншиж байхад яг Ноах нь тэр үеийнхэн хүмүүстэй огт адилгүй бөгөөд энэ өгүүлбэр маш гоё санагдсан. Яагаад вэ гэхээр энэ ертөнцийн хүмүүс бүх цаг үед нэг дуурайж исэн байдаг юм ерөнхийдөө. Одоо ч гэсэн алдартай хүмүүсийг дуурайх гэж хүмүүс оролддог. Баян хүмүүсийг дуурайх гэж оролддог. Нөгөө бидний сайн мэддэг одууд гэдтэй тэр хүмүүсийг дуурайх гэж оролддог. Мөн бусадтай ижилхэн амьдрах гэж оролддог. Тийм үстэй тий. Бүгдээрээ л одоо монголчуудын
маш сайн хэлдэг үг байдаг. Хүний доор орохгүй гэдэг. Одоо хүнтэй дахнаа хүнтэй ижилхэн амьдрна. Эсвэл хүнээс илүү амьдрна л гэж одоо үзэн шүү дээ. Гэтэл ингэж боддог одоо хүмүүсээс огт өөр амьдралаар Нова яах нь амьдарч исэн байна гэж надад санагдаж байгаа байхгүй. За тийм учраас бид нэр заавал бусадтай ижилхэн амьдрах гэж өөрийгөө зовоох хэрэггүй. Та бол өөрөө цорын ганц давтагдшгүй хүн. Та өөрийнхөө л амьдрах хэрэгтэй. Бурхан танд ямар амьдралыг зөвшөөрсөн байна? Тэр амьдралаар та яг өөрийнхөө цорын ганцаар тийм ээ амьдрах хад болох юм байна гэсэн тийм сэтгэл надад яг энэ хэсгийг уншиж байгаад төрсөн. Бусдад ижилхэн амьдрч чадахгүй байна гэж сэтгэлээр унах хэрэггүй. Тийм ээ, бусдаас илүү амьдрч байна гэд бардамнах хэрэггүй. Угаасаа хүн болгон огт адилгүй. Хамгийн гол нь өөсөвгүй, үнэн шударга амьдрах нь өөрөө хамгийн сайхан юм байна. Тэгээд Новах ертөнцийн эзэнтэй ойр дотны холбоотой амьдарч явдаг хүн байна. За Новагийн өвөг дээдсийг ингээд хойш дээшлүүлээд ингээд судлах юм бол энд Ханох гэдэг хүн гарч байгаа тийм. Энэ 5:21 дээр. За бидний сайн мэддгээр бол энэ хүн бол Енох юм аа. Тэгээ энд бол Ханох гэж орчуулагдсан байна. 21 дээр Ханох 65-таа Метушилех гэдэг хүүтэй болжээ. Метушилехийг төрснөөс хойш 300 жилийн турш Ханох ертөнцийн эзэнтэй ойр дотн амьдарсан бөгөөд тэр хугацаанд өөр хүүгүүд огттой болов. Тэгэхээр энэ Новагийн гэр бүлийнхэн ер нь бурхантай их ойр дотн амьдардаг байсан. Тийм учраас энэ гэр бүл ингээд үр удмаараа ингээд бурхантай ойрхон амьдарч байгаа юм. Тийм учраас би гэдэг хүн хэдий ч нэ бурхантай ойрхон амьдрна. Төдий ч нэ миний үр хүүхдүүд, тэдний үр хүүхдүүд бурхантай ойрхон амьдардаг. Бурхантай ойр амьдрах нь сайн юм аа гэсэн ишлэл дуулал номон дээр байдаг тийм ээ. За ямар тач бурхантай ойрхон амьдрахын тулд энэхүү Библийг өдөр бүр унших гэж хичээж байна. За ойр амьдрах нь өөрөө сайн гэдгийг бид нар мэддэг учраас за өдөр бүр Библийг алгасахгүй уншиж байгаарай гэж одоо хүсэж байна. За өнөөдөр Эхлэл номны 4, 5, 6-аас иймэрхүү зүйлийг л одоо бодож авлаа да. За маргааш уулзъя баяртай.